Усан зууны буурал түүхийг хүлгийнхээ зон дээр баримтаглав. Туг сүлд тусгаар тогтнол их өв соёл минь хүлгийнхээ хиймроор бадрна. Молор эрднээс сүлдэн дэндээдэлсэн төрийн хишигт хүлэгч минь үү? Мянган мянган жилийн түүхтэй дэлхийд хосгүй мордны соёлыг өвлөн тээж ирээдүй хойчтой өвлүүлж бай эрдэмт уяачид, хурдан морины зүтгэлтэн, салбар холбоотын гишүүд, хурдан морь сонирхогчид та бүхнийг Монголын морин спорт уяачны холбоо үүсэн байгуулагдсаны түүхт 30 жилийн ой 17 дугаар 60-ны элдв эрдэнэт хэмээх модон могой жилийн Монгол уяач 2025 оны шилдэгүүдэд шагнал гардуулах ёслолд хүрэлцэн ирэхийг хүндэтгэн урьж байна. Ёслол 2026 оны 1-р сарын 24-ний өдөр зохион байгуулах газар Улаанбаатар хот, Хан уул дүүрэг, Крокус Event Hall. Хөх тэнгэрийн дор Монгол улс мандан бадарч хүлэг мордын эх орон мөнхөд оршивэ.